Монгол орно. Хангай, Говьцул, Хээртал, Хөвч Тайг, Тэнгэр Багансан өндөр уулс бүхий, өргөн уудам нутагтай, өвөлдөө 40 хэм хүйтэрдэг, зундаа харин 40 хэм хүртэл халдаг. Эрсдэл суур амьсгалтай ер бусын өвөрмөц байгалийн тогтоцтой. Энэ их өргөн уудам нутагт 50 гаруй сая 5 хошуу мал сүрэг, эрх дураараа тархан бэлчиж, өвөл сургамлын сороор хооллон, амар амгалан, тайван амьдарцгаж байгаагийн 40 гаруй хувийг нь өвөг дээцээсээ үе дэмжин Монгол нутагт эдээшилж дассан янгрын удам Яман сүрэг эзэлж байна. Яман Монголын малчин өрхийн жилийн урлагын 60 шахам хувийг бүрдүүлдэг төдийгүй боловсруулах үйлдвэрлэлийг минж булгын ус шиг уян зөөлөн үнэт түүхийн эдээр хангадаг гойд ашиг шимтэй буян хурсан амт юм. Монгол Яманы биеийн өсөн бүрхүүлэн үндсэндээ хялгас ус ноолор үснээс тогтох бөгөөд ноолор үснээ хялгас үснээхээ доор байрлан хүйтнээс яманы биеийг хамгаалах гол үүргийг гүйцэтгэх нь. Ноолор үснээ яг хүйтний үйлрэлд 12, 1, 2 дугаар саруудад эрчимтэй ургаж гүйцэтгэх хэдий ч дулааны үйлрэл болох 3, 4 дугаар саруудад яманы биед ноолор үс байх ямар ч хэрэгцээ шаардлагагүй. Харсан ч тээр дарамт болж эхэлмэг заажмар их биенээсээ хүндэрч гуйжиж унана. Яг энэ мөчөд малчад ямаагаас самнаж, ноолоороо бэлтгэн, үйлдвэртэй нийлүүлдэг. Яманы биедэх ноолор үсэнд ямар нэгэн гэмтэл учруулахгүйгээр, өөрт нь байгаа дээд чанарыг нь алдагдуулахгүй, зөв бэлтгэж үйлдвэрт нийлүүлэх нь боловсруулах үйлдвэрлэлийн техник технологийн төвшин, ажилчдын ур чадвараас илүүтэйгээр шийдвэрлэх нөлөөллийг эцсийн бүтээгт хүнд үзүүлдэг юм. Дэлхийн зах зээл дээр яманы ноолор ширхгийн нарийн нара үнэлэгддэг боловч зөв бэлтгэсэн ноолорыг үйлдвэрлэгчид өрсөлдөн өндөр үнээр худалдаж авна. Хязгааргүй онгод зэлүүд талд бэлчих Монгол яманаас гаргаж авсан ноолор нь байгалийн гоо сайхан, унган байдлыг өөртөө шингээсэн цэвэр байгалийн гаралтай бүтээгдэхүүн билээ. Нүүдэлчин арт түмний үсгэж байгаа Монгол яманаас гарах ноолорыг нарийн боловсруулан эцсийн бүтээгдэхүүн болгох үйл явц үнэхээр гайхалтай. Үйлдвэр тушааж байгаа ноолор нь сам хэлбэрээ алдаагүй хялгас үсийг нь бүрэн түүж авсан байвал дамжлаггүйгээр зуурчлагчгүйгээр түүхий эдэ үйлдвэрт шууд тушаажэ гэж үздэг. Ноолорын ширхгийг хараахад тэмтрэх хэрэгнийхээ тусламжтайгаар бибинээс нь ялган тохирсон зэрэг дэвийг нь тогтоох нь олон жил тогтор сууршилтай ажилласан урлаг болтол нь эзэмшсэн мэрэгжил дээд зэргээр мэрэгшсэн ажилчдийнхэн л хийж чадах ажил юм аа. Сам хэлбэрийн ноолор гарц өндөртэй чанартай байдаг. Үйлдвэр бүр бэлтгэлээс хүлээж авч байгаа энэ ноолураа өнгөөр нь цагаан, цагаан цайвар, цайвар, бараан харин чанараар нь дээд, нэг, хоёр, гурав дугаар зэрэг гэж нийтдээ 16 бүлэг хэсэг болгон хувааж зэрэглэдэг байна. Ийм нарийн ажиллагаа явагддаг учраас цээхэн заавал наран талдаа өдөржин байгалийн гэрэл тусдаг агааржуулалт гэрэлтүүлэг дээд зэрэгээр хангагдсан баринд байрладаг. Зэрэглэгчдийн ширээ бүрийн дээр мөн давхар гэрэлтүүлэг тавьж, ширээний доороос тоос шорог сорох сэнс тавьж өгсөн байна. Зэрэглэгчдийн тогт тухтай байдлыг дээд зэргээр хангаж өгсөний үр дүнд тэд тухайн түүхийд тохирсон чанарын зэрэг дэвийг дээд зэргээр зөв тогтоож чаддаг. Нүдэнд үзэгдэхгүй, гарт мэдрэгдэхгүй шахам нарийнтай, өчүүхэн баг хэмжээтэй ноолорын ширхгийг харах тэмтрэх хэрэгтнийхээ тусламжтайгаар бие биенээс нь агшин зур таны ялгаж тохирсон зэрэг дэвийг нь тогтоож өгдөг ажилчт нь олон жил тогтор сууршилтай ажилласан мэрэгжлээ урлаг болтол нь эзэмшсэн дээд зэргээр мэрэгшсэн мэрэгжилтнүүд байдаг юм. Угаах үйлдвэрлэл. Жилийн дөрвөн үйлрэлд бэлчээрээр ихэвчлэн амьдардаг Монгол малын үс, ноос нь бусад улс орныхтай харьцуулахын аргагүй цэвэрхэн байдаг хэдий ч түүнийг заавал халуун усанд оруулж тоос шороо хэр бурдаг зунгас өвс ургамлын хогноос салхан цэвэрхэн болоход дараагийн дамжлаг руу шилжүүлдэг. Түүхий эдээ гадны холцоос ингэж салгаж цэвэрхэн болгох үүргийг угаах үйлдвэр гүйцэтгэв. Монголд ажиллаж байгаа угаах үйлдвэрүүд дэлхийд тэргүүлдэг Англи, Герман, Хятадын угаах агрегат суурилагчдын зэрэгцээ угаалт дам байгальд бүрэн задарч органик угаагч бодисууд болох Англи улсад үйлдвэрлэсэн Listeril, Synthetic тус ашиглаж байна. Монголд өнөөгийн байдлаар жилд бэлтгэгдэх яманы ноолор, хоньны ноос, тэмээний ноос, сарлагийн хөврийг бүрэн угаах хүчин чадалтай 23 үйлдвэр компаниуд ажиллаж байна. Хялгас ялгах үйлдвэр.
Монгол төрчиж байгаа Яманы өсөн бүрхүүл нь үндсэндээ ноолор ус, хялхас, өснөөс бүтдгээрээ. Зөвхөн ширхгийн нарийн уртаараа бас бүтцээрээ Европ улсын өвөрмөц үнэ түүхий эдэд тооцогдно. Ийм бүтцтэй түүхий эдээс хялхас үсийг нь хичнээн сайн гүйцэд салхаа авч чадна. Төдийчний хэрэглэгчдэд уян зөөлөн, биед тогтвортой байдлыг мэдрүүлсэн. Өнгө үзэмж сайтай бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжтой болдог. Өнөөдрийн байдлаар Монгол улсын хялгас ялгах үйлдвэрүүдэд дэлхийн тэргүүний техник технологиор тооцогддог Япон, Англи, Итали, бүгд найрамдах хятад ард улсын тоног төхөөрөмжүүд суурилагдсан байна. Эдгээр тоног төхөөрөмжүүд нь үйлдвэрлэлийн нэн өвөрмөц тогтвортой орчин бүрдсэн нөхцөлдөл, дээд зэргийн цэвэр хялгас, үсний агууламжгүй шахам ноолрыг үйлдвэрлэдэг онцлогтой. Манай үндэсний үйлдвэрлэгчид 1.1-ээс 1.3% хялгас үсний агууламжтай самалсан ноолор үйлдвэрлэж байгаа нь дэлхийн түвшинд хүрсэн үзүүлэлт юм аа. Самалсан самансан ноолорыг ихэнхэн экспортод гарч үлдсэн хэсэг нь ээрх үйлдвэрлэлийн түүхийд болон шилжэн. Эхний боловсруулалт явагдсны дараа ноолор бусад олон шат дамжилгаар дамжина. Холих, самнах, ээрх, шилжүүлэн ороох, давхарлан ороох, ирчлэх, сүлжээх, оёох, гүйтгэн боловсруулах, чанар шалгах, эхний боловсруулалт явагдсны дараагаар. Боловсруулах үйлдвэрлэлийн дараагийн дамжлага нь ээрх үйлдвэрлэл. Тархаа бодархаа эмх замраагүй байрлалтай ширхэгтүүдийг нэгэн чиглэлд жигдрүүлэн нарийсган цовж байрлуулсаар ээрмэл утас болгож үйлдвэрлэхдээ бүх шат дамжлага технологи ажиллагааг машин техникээр хийж гүйцэтгэдэг. Энэ нь ээрх технологи ажиллагаа хичнээн нарийн хүнд болохыг гэрчилж байгаа хэрэг юм. Ээрмлийн үйлдвэрлэл нь холих, самнах, ээрх, ороох, давхарлах, ирчлэх, шилжүүлэн ороох зэрэг боловсруулах үйлдвэрлэл дотроо хамгийн олон дамжлагаас бүтнэ. Ээрмэл үйлдвэрлэх технологийн дээрх дамжлагуудын хамгийн анхных нь холих дамжлага юм. Нийт талбай эзэлхүүнээрээ бүхэлдээ жигдэрсэн бүтэцтэй холио дараагийн дамжлага болох самнах аппарат руу орж ирдэг. Самнах аппаратын үйлдвэрлэн гаргаж байгаа цөмлийн чанарт хамгийн ихээр нөлөөлдөг хэсэг нь тижээх хэсэг гэдэг юм. Орчин үед ээрх үйлдвэрлэлд хэвтэй ээрх машин, босоо буюу цагирах ээрх машин гэсэн хоёр төрлийн ээрх машин ажиллаж байна. Нос ноолор боловсруулах салбарт ажиллагсдын дунд ээрх технологи ажиллагааг урлаг хэмээн нэрлэж бишрэн хүндэлдэг ёс тогтсон байдаг. Энэ нь ээрх технологи ажиллагаа хичнээн нарийн хүнд болохыг гэрчилж байгаа хэрэг юм. Нихмэл сүлжмэл бүтээгдэхүүн дүүссэн гимтэл согох юм. 80% нь зөвхөн ээрмлээс хамааралтай байна. Ээрх үйлдвэрлэл нь самнах, ээрх, ороох, давхарлах, ирчлэх, шилжүүлэн ороох зэрэг боловсруулах үйлдвэрлэл дотор хамгийн олон дамжлагаас бүтэнэ. Эдгээрээс үндсэн гол дамжлага нь самнах аппарат, ээрх машин хоёр байна. Самнах аппарат нь ямар ч эмх цэгцгүй замраагүй байрлсан тархаа бутархаа ширхэгтүүдийг олон дахин самнаж байж, эмх цэгцэнд оруулан зэрэгцэн байрлсан олон төмөр утас хэлбэрийн тодорхой бит бүтээгдэхүүн болох цоримлыг үйлдвэрлэн гаргадаг. Ноос ноолор боловсруулах үйлдвэрлэлийн хамгийн хүнд, хамгийн чухал дамжлага юм. Өнөөдрийн байдлаар үндэсний үйлдвэрүүдэд суурилагдсан Итали, Япон, Английн шилдэг самнах аппаратуудыг Монголын ажилчид, инженер, техникчид амжилттай эзэмшиж, дараагийн дамжлага болох ээрх машины шаардлагыг хангасан бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Орчин үед манай ээрх үйлдвэрүүдэд хэвтээ ээрх, босоо буюу цагирах ээрх машин гэсэн хоёр төрлийн автомат ээрх машин ажиллаж байна. Нүдэнд үзэгдэхгүй шаху нарийнхан өндөр хурдтай эргэлтэнд орж байгаа ээрмлийн тасралтыг агшин зур залгах нь ажиллагчдаас өндөр ур чадвар, дээд зэргийн эвсэлтэд хөдөлгөөн хурдыг шаардна. Тасралтыг ингэж агшин зурт зөв залгахгүй бол үнэт түүхийд хаягдаж, хаягдал болж үлдэнэ. Ийм учраас орчин үеийн өндөр хурдтай ээрх машин дээр ажиллагсдын бусдаас илүү ур чадвартай, хурд ихтэй, мэрэгшсэн ажиллагсад байна. Сүүлийн жилүүдэд Монголд өргөн нэвтэрч байгаа Итали, Япон улсад үйлдвэрлсэн шилжүүлэн ороох, давхарлах, ирчлэх автоматууд нь ажиллагчдын тасралтыг гараар залгадаг ажиллагааг автомат залгач механизмаар үлдэг болгосон нь бүтээлийг эрс дээшлүүлж, ээрмлийн чанарыг ихээхэн сайжруулсан юм. Энэ автоматууд нь ноолор боловсруулах салбарын техник технологид гарсан томоохон дэвшил хувьслын нэг юм. Бодох үйлдвэрлэл. Сүүлийн жилүүдэд хэрэглэгчид олон өнгө хасалсан гоёмсог бүтээгдэхүүнийг илүүтэй сонирхох болсноос бодох дамжлагын боловсруулах үйлдвэрлэлд гүйцэтгэх үүрэг нөлөө ээрмлийн нэгэн адилаар эрс нэмэгдэж байна. Монголд өрчиж байгаа Яман сүргээс гарах ноолорын түүхий эдийг солонгон долоо өнгөтэй гэж үздэг. Энэ хөх саарал болон бусад өнгөнүүдийг өөр хооронд нь хорших замаар будалгүйгээр байгалийн өнгөөр нь өнгө хасалсан төрөл бүрийн дизайнтай органик ноолорын бүтээгдэхүүнийг манай үйлдвэрлэгчид олон тоогоор үйлдвэрлэх болж байгаа.
Зах зээлийн судалгаанаас гадаа дотоодын худалдан авагчид Монголын органик бүтээгдэхүүнийг ихээхэн сонирхох болсон нь илт мэдрэгдэх болсон байна. Ийм учраас манай ноолор боловсруулах хүлтер ихэнх Англи, Швейцар, Япон, Герман мэтийн дэлхийн тэргүүний орнуудад үйлдвэрлсэн байгальд 100% задардаг ямар ч хор хөнөөлгүй будаг химийн материалаас шилж сонгон ашиглаж үйлдвэрлэлээ явуулж байна. Энэ талаас манай ноолорын үйлдвэрлэл нь байгаль орчин дээлтэй үйлдвэрлэлд зүй ёсоор тооцогддог юм. Будаг үйлдвэрлэлийн хамгийн хүнд хамгийн чухал үе шат нь өнг өнгийн рецептийг гаргах байдаг. Будгийн өнг туяаг бүрэн төгс мэдэрч таньж байж, сая өнгөний рецептийг будаг технологийн гормыг боловсруулна. Өнөөдөр манай үйлдвэрлэгчд худалдаа авагчдын нүд булаам сэтгэл сэргээсэн хэдэн зуун өнг туяаны хослыг гаргаж авдаг боллоо. Монголд өрчөж байгаа Яман сүргээс гарах ноолорн түүхий эдийн солонгийн 7 өнгө нь үйлдвэрлэлд гаргаж авсан дээрх олон өнг туяаг чимж өгнө. Эдгээрээс хөх саарал өнг юм дэлхийд байхгүй ганцхан Монгол Яманд л байдаг өвөрмөц өнг юм аа. Энэ хөх саарал болон бусад өнгүүдийг өөр хоронд нь хорших замаар будалгүйгээр байгалийн өнгөөр нь өнг хосолсон төрөл бүрийн дизайнтай органик ноолорн бүтээгдэхүүнийг манай үйлдвэрлэгчид олонтоогоор үйлдвэрлэх болж байна. Нэхэх үйлдвэрлэл. Нэхэх үйлдвэрийн үндсэн дамжилга нь нэхэх машин байдаг. Сүүлийн жилүүдэд Италийн Санмет, Германы Дорнер зэрэг дэлхийн тэргүүний технологи тооцогддог автоматууд Монголд суралцсан. Эдгээр автомат машинууд нь өнөөдрийн хүртэл өргөн ашиглагдаж байгаа жирийн механик ажиллагаатай нэхэх машинуудаас 2.5-аас 3 дахин өндөр бүтээлттэй ажилтгийн зэрэгцээгээр 6-аас 8 өнгийн эрэмлэр өнг хосолсон гоёмсог бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломж олгож байгаагаараа ихээхэн давуулна. Оролт, шайлан, нөмрөг, хүнжил зэрэг ширхгээр үйлдвэрлэдэг нэхмэл материал нь үйлдвэрээс шууд зах зээлд гарч худалдан авагчдын хэрэгцээг хангадаг бол туушуурттай төрөл бүрийн нэхмэл материал нь ойдлын үйлдвэрт костюм пиджак, пальто, хувцас гих мэт өргөн хэрэглээний бүтээгдэхүүний үндсэн материал түүхийд нь болдог юм. Нэхэх үйлдвэрлэлд пиджак, костюм, дээл, хувцсны зариулалттай нарийн даав, хавар намар, өвлийн пальто, оролт, шайл, нөмрөг, хүнжлийн зариулалттай цимб драпны даавыг тус тус үйлдвэрлэдэг. Нэхэх үйлдвэрлэлд суур болон хөндлөн утас орох машин, нэхэх автомат агрегат тус тус суурлагдсан байдаг. Нэхэх үйлдвэрлэл нь тодорхой геометрийн хэмжээстэй тогтвортой бит бүтээгдэхүүн болох эрэмлэр даав үйлдвэрлэдэг учраас түүнийг технологи ажиллагааг нь урьдаас тооцоолж төлөвлөж явуулах боломжтой байдаг. Нэхэх үйлдвэрлэлийн үндсэн дамжилга нь нэхэх машин байна. Сүүлийн жилүүдэд Италийн Санмет, Германы Дорнер зэрэг дэлхийн тэргүүний техник технологи тооцогддог автоматууд манай үндэсний үйлдвэрлэлд олон тоогоор суурлагдсан. Эдгээр автоматууд өмнөх нэхэх машинуудаас 2.5-аас 3 дахин өндөр бүтээлттэй ажилтгийн зэрэгцээгээр 6-аас 8 өнгийн эрэмлэр өнг хосолсон гоёмсог бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломж олгож байгаагаараа илхээх нь давуу талтай юм аа. Нэхэх машинаас бууж байгаа нэхмэл материал нь хэрэглээний ямар нэгэн үйлдвэрлэлийг хангаж чаддгүй учраас түүнийг амьдрал практик дээр түүхий даав гэж нэрлэнэ. Түүхий даавыг хэрэглэгчдийн өндөр шаардлагыг хангасан чанарын үзүүлэлттэй эцсийн бэлэн бүтээгдэхүүн болгож хувиргах технологи ажиллагаа гүйцэтгэн боловсруулах үйлдвэрлэлдэр явагдана. Гүйцэтгэх боловсруулах үйлдвэрлэлийн технологийн анхны дамжилга нь нөхөх засах дамжлага байдаг. Энд нэхэх технологи ажиллагаанаас түүхий даавн дээр үүссэн согог гэмтэл алдааг гар аргаар засч арилгадаг. Нөхөн засалт хийгдэж ямар цогог гэмтэлгүй болсон түүхий даваг гүйцэтгэн боловсруулах үйлдвэрлэлийн технологийн угаах, агшаах, үслэх, хяргах, хатаах, эндүүдэх, жигнэх гэх 10 гаруй дамжлагуудаар дараалан орсоор эцсийн бэлэн бүтээгдэхүүнийг шалгаж баглах тасагт орж ирдэг. Энэ тасагт даавууд үүсч болох бүх гэмтэл, согог, овор хэмжээ, нягт, хээс үлчэнд өнг зүс гарч болох алдааг бүгдийг нь засаж, баглаж, хэрэглэгчдийн гарт очиход бэлэн болгодог байна. Ингэж боловсруулах технологийн бүх шат дамжилгаар орж хэрэглээний бүх үзүүлэлтэд болгосон даавууг эцсийн бэлэн бүтээгдэхүүн гэж нэрлэнэ. Нэхмэл материал үйлдвэрлэх үйлдвэрлэл нь хэдийгээр бүтээл багтааш, үйлдвэрсэн материал нь сүлжмэл эдлэлтэд харьцуулахад хэлбэрээ хадгалах чадвар сайтай байдгаараа үнэлэгддэг юм. Сүлжих үйлдвэрлэл. Сүлжмэл эдлэлийн үндсэн элемент нь гогцоо байдаг. Сүлжмэл эдлэлийн сүлжиж байгаа утаснаас чиглэл гогцооны хэлбэрээс хамаарч хөндлөн сүлжигдсэн, тууш сүлжигдсэн гэж хувааж үзнэ. Сүлжмэл эдлэлийн чанарын үндсэн үзүүлэлт нь сүлжээсний нэгт гогцооны урт байна. Сүлжмэл эдлэлийн үйлдвэрлэлийн технологийн үндсэн дамжилга нь сүлжих машин, гэтэл боيو холбогч машин юм аа. Эд бас сүлжих технологийн үүргийг гүйцэтгэдэг гол эд ангиуд нь юм. Сүлжмэл эдлэлийн сүлжээний нэр төрөл маш олон.
ерөнхийд нь үндсэн үүсмэл хээтэй хосолсон нийлмэл сүлжээ гэж ялгаж болно. Сүүлийн жилүүд Монголын сүлжих үйлдвэрүүдэд Германы Stoll, Японы Shimaseki фирмийн иж бүрэн автомат ажиллагаатай программын удирдлагатай сүлжих машинууд нэвтэрч энгийн хэдтэй залгаасгүй сүлжмэл идэлхийг үйлдвэрлэж байна. Сүлжих машин дээр үйлдвэрлэгдсэн ийм бүрдэл хэсгүүдийг гитэл машин дээр холбон оёж, иж бүрдэл бүтэн сүлжмэл бүтээгдэхүүн болгоно. Сүлжмэл бүтээгдэхүүнийг боловсруулдаг механик болон хийм технологийн аргаар явуулдаг. Механик аргад нь үслэх, хэлбэржүүлэх, хийм технологийн аргад нь чанах, цайруулах, будах, угаах, зөөлрүүлэх зэрэг ордог юм. Эцсийн дамжлаг, чанар шалгагчийн шалгаж зэрэг дэвийг нь тогтоож, савлаж худалдаанд гаргахад бэлэн болсон бүтээгдэхүүнийг өндөр зэрэглэлийн чанар шалгагч мастерууд эцсийн байдлаар нь шалгаж зөвшөөрөл өгдөг. Гүйцэтгэн боловсруулалтын технологийн үр дүнд сүлжмэл бүтээгдэхүүний гадаад өнгө үзэмж эрс өөрчлөгдөх, дулаан хадгалах чадвар нь дээшлэх, уян зөөлөн болох, ус шингээдгүй болох зэрэг давуу чанартай болдог. Сүлжмэл бүтээгдэхүүнийг холбогдох стандартыг баримтлан шалгаж, зэрэглэж, савлаж, худалдаанд гаргана. Лаборатори. Үйлдвэр тусбарын дэргэд өндөр наривчлалтай автомат ажиллагаатай хамгийн сүүлийн үеийн шинжлэх ухаан технологийн ололт дээр тулгуурлан зохион бүтээгдсэн шилдэг багаж тоног төхөөрөмжүүд ажиллаж байна. Эдгээр лабораториудад ажилчид инженер техникчдийн мэдрэмжээр тодорхойлсон үзүүлэлтүүдийг нягтлан шалгах, хэрэглэгчдэд очиж байгаа бүтээгдэхүүний чанарыг баталгаажуулдаг. Орчин үед үйлдвэрийн дэргэдэх лабораторийн тоног төхөөрөмж тэнд ажиллаж байгаа боловсон хүчний мэдлэг мэрэгжлийн түвшингээр тухайн үйлдвэр компанийг дүүгэндэг болж байна.